Та өнгөрсөн рүү буцах юм бол юуг өөрчлөх байсан бэ, эсвэл хийх байсан бэ? Өнгөрсөн рүү буцсан бол би ямар ч өөртөө лав нэг тийм чиглэлд баригдахгүй, хүссэн бүхнийг ингээ олон олон талаас хийж болно гэж захих байсан. Одоо байхгүй болсон хүмүүсээ илүү их хайрлах байсан байхаа гэж бодож байна. Тэгэл шууд төрсөн цагтаа л очиж амжилт дахиад эхнээс нь бүр аймар төгс эхлүүлнэ шүү дээ. Шууд төрөөд хийх юм чи юу байсан те? Биткойн авнаа ааш. Тэгвэл юу юм байна? Өвөөг нас барахаас өмнө яг тэр үед л очимоор байна. Тэр үед бага байсан болохоор тэгээд гэнэт нэг өдөр байхгүй болчихсон. Аа, нөгөө нэг би багадаа дуучин болъё гэж боддог гэсэн байхгүй. Тэгэхээр ер нь бол дуу руу явж магадгүй. Тэгээд одоо нөгөө өөрөө бизнесээр сурдаг учраас тэрэндээ бага зэрэг харамсдаг. Гэхдээ нэг аймар харамсаад байгаа юм байхгүй. Гэхдээ багадаа очих юм бол ер нь дуугаараа цаашаа явна гэж боддог. Тэгэхгүй одоогор бол тийм юм гарч ирээгүй л юм да. Бүх дүнгүүдээ л сайжруулах байсан. Юу ч хийхгүй, юу ч өөрчлөхгүй. Сайн мэдэхгүй, нэг эмээ өвөөтэйгөө уулзаад тэр үл хийсэн юм уу? Найзтайгаа бүр олон дурсамж хийж үзэх юм болов. 5 жилийн өмнө. Эргээд 10 жил рүүгээ буцаад хамаагүй илүү одоо дурсамж бүтээн гэх юм уу? Нэг тиймэрхүү. Дахиад яаш үг яа. Яа. Юу гоё. Гоё штэ. Өөр сургууль. Аа, өөр сургуульд орох гэж байгаа юм чи тий. Одоо тэгээ алдаагаа л болох байх та. Ямар алдаа? Мэдэхгүй, тэгээд янз бүрийн хэрэг тарьсан алдаа байгаа л хэлгүй дээ. 2016 оныхаа. Тэр үед жишээ нөгөө тиймэрхүү дайн байгаагүй, тэгэл бүгдээрээ just vibe. Тийм, chill те. Тийм, chill, тэгэл өнгөлөг мейкаптай, тэгээд өнгөлөг хувцастай болохоор тэгэл тийм үдшилэг гэл. Тийм. Тэгэхээр нөгөө бүр эрт үе рүү буцвал юу хийх байсан бэ? Бүр эрт үе юу? Чон гоо амарлаа. Яа, мал. За, жоохон эрдэм ном сурч явах гэсэн байх та. Урлаг тийм шүү дээ. Ясна урлаг хийх гэсэн байх та. За. Ёстой мэдэхгүй. Тэр бодож байгаагүй юу? Одоо очих бол юу болох вэ? Юу чи төсөөлтөө? Юу хийх бол? Мэдэхгүй, одоо тэгэл мэдэхгүй юм да. Тэгвэл тэгэл та байлтан да. Ойр байгаа хүмүүс одоо айл майлдаа ороод одоо юу болоод байгааг нь асуугаа. Одоо яг ямар үедээ явж байна? Тэ одоо хэд байгаа юм бэ? Баярлалаа. Чин сайн үе рүүгээ буцаад дэлхийн талыг биш бүхлээр нь эзлүүлчмээр ах юм. Одоо бас түүх мөхөн мэддэг юм чи ална тест тэнд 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 гэнэ. Байлдана. Аа, айгуу гоё. Жанжин эмэгтэй. Эрэлхэг зүрхтэй. Жанжин. Маш их баярлалаа. Баярлалаа. Нөгөө яг тэр үед чинь яг тулаан байлдааны үе байсан болохоор яг ялгаа авахгүй л нөгөө мөр зэрэгцэн тулалдаад л явж байгаа та, нөгөө эсрэг нөгөө олон аймгуудыг нөгөө цуг эзлээд баатарлагаар тэгэл явж байгаа гэсэн. Тэгвэл тэгээд өөрийнхөө хийж чадах юм бол хийх байх та. Би одоо сайн хэлж мэдэхгүй. Хийх ёстой зүйлээ л яг тултал сайн. Маш их баярлалаа. За. Тэр нөгөө нэг ирээдүйгээс ирсэн зочид гээд Монголын уран сайхны кино. Аа, D-Dash болон Univision Look тэгээд орсон юм лээ. Бас яг иймэрхүү сэдэвтэй. Тэгэхээр бас сонирхоод үзээрэй. Ирээдүйгээс ирсэн зочин гэж нөгөө Орос уу? Монгол. Монгол юм аа. Зөв зөв. Би чинь бүр дээр үеийн союзын кино бодод явчихлаа. За баярлалаа. За, баярлалаа. За. Баярлалаа. Баяртай. Өнгөрсөн зочилбол ирээдүй өөрчлөгдөх үү? Инээд, адил явдал, гэнэтийн эргэлтээр дүүрэн ирээдүйгээс ирсэн зочид уран сайхны кино. Ирээдүйгээс ирсэн зочид уран сайхны киног Univision, D-Dish, Look TV-гийн видео сангаас үзээрэй. Хэрвээ бүр 13 дугаар зуунд буцсан бол зүгээр яг арай нэг хөгжилтэй юм хийх гэсэн байхаа. Ямар хөгжилтэй юм хийх гэсэн бэ? Яг тэ зүгээр дэлхийн талыг эзлээд ханахгүй ч юм уу те. Аа, цаашаа улам явна. Цаашаа улам явна. Одоо ус түүхээ мэдэж байгаа юм чи те. Тэгэл дайтал дахиад Монголыг бүр дэлхийн болов. Одоо бүр дэлхийг ч эзлэх юм уу? Одоо ирээдүйг мэдэж байгаа юм чи илүү. Тэгээ улсдаа ээлтэй юм хийх байсан байх даа. За, намайг эхнэрээ болгоод зарж байгаа та. Хэрвээ өнгөрсөнгөө өөрчилчихвөл одоогийн бүх юм өөр болчих болохоор өөрчлөхгүй гэж бодож байна. За, мэдэхгүй байна. Толгойнд орж ирэхгүй байна. Ирээдүйгээс ирсэн зочид гэдэг нэг кино, Монгол кино. Ерөнхийдөө D-Dish Univision Look TV-ээр орсон юм лээ. Сэдэв нь яг ийм. Сонирхолтой санагдвал үзээрэй. За. Баярлалаа. За, баярлалаа.